цагдаагийн байгууллагын хүрээнд Өвөрхангай аймгийн цагдаагийн газраас бол нэг 40 албаагч ажиллаж байна. За мэрэгжлийн анги байгууллага онцгой байдлаа нийлээд нэг 140 орчим албаагч одоо яг энэ Өвөрхангай замууд дээр ингэж ажил үүргэн гүйцэтгэхэд ингэ байж байгаа. Өвөрхангай аймгийн хэмжээнд өнөөдөр 20 цаг дээр энэ дээр нийт 70 албаагч одоо 55 техник эрсэлтгээр хяналт зам хөдөлгөөний хяналттай ажиллаж байна. Нарийн тээлийн постор сая ороо гарлаа. Энд 12 цаг 30 минутын байдлаар 453 тээврийн эрсэлттэй 1182 хүн нэвтэрсэн байдалтайгаар одоо ингэ явж байна.